Амралтын өдрийн мэндийг хүргэж үзэгчтэй Muruudul нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Muruudul нэвтрүүлгийн уран бүтээлчид өнгөрсөн 10 жилийн хугацаанд олон айл өрхийг орон гэртээ газартаа болгосон. Тэгэхээр энэ удаад бид Сэлэн аймгийн Мандал сумын иргэдийн хурлын төлөөлөгч Дэнсмаа хичтэйгээ хамтраад нэг айлыг бас орон гэртээ болохоор энэ суманд хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэн ч гэсэн ямар айлд юу өхнө гэж одоо хүлээж харан суугаах. Тэгэхээр нэвтрүүлэгтэй хамт ээж одоо хэний хүсэл Muruudul нь хэрхэн биелэхийг үзэгч та бүхэн хамт ээж үзээрэй. Ингээд бүгдээрээ Дэнсмаа хичтэйгээ уулзнаар Мандал сум руугаа хөдөлцгөөё. Muruudul биелэх хүмүүлийн зорилтод нэвтрүүлэгт маань мөнгөн хараа дуу бүжгийн чуулгын дарга Дэнсмаагч хандсан нь их мөвчөртэй. Сэлэн аймгийн Мандал сумын 6 дугаар багт амжиргааны түвшин доогоор айлууд цөөнгүй байдаг. Олон хүүхэдтэй ор хорон эргүүж хийж бүтээх хүсэл эрмэлзэл дүүрэн үр хүүхэд амьдралынхаа төлөө чин сэтгэлээсээ зүтгэдэг нэгэн айлыг баярлуул сэтгэлийн нэм өгөхөөр сум орон нутгийн удирдлага, иргэд байгууллагууд нэгэн сэтгэлийн үзүүрт нэгдсэн сайхан мэдээ биднийг Сэлэн нутгийн зөв жолоо залхад хүргэсэн нь энэ билээ. Үзэгчдээ Сэлэн аймгийн Мандал сумын мөнгө хараад дуу бүжгийн чуулгын дарга Дэнсмаагчтайгаа уулзаад байна. Тэгэхээр энэ бүх ажлыг бас одоо бид эхлүүлэхээр одоо энэ нэг газар дээрээ ирсэн байна. Тэгэхээр айл маань газаргүй байгаа. Тэгэхээр яг энэ хогийн цэг байгаа газрыг бид нар янзлаад энэ чинээс нь одоо газар дээр нь байшин барихаар одоо ажиллаа эхлүүлж байна шүү дээ энэ өдөр. Сайн байцгаана уу телевиз үзэж та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Сэлэн аймгийн Мандал сумын сумын иргэдийн хурлын төлөөлөгч. Дээр нь энэ 6 дугаар багийн иргэдийн нийтийн хурлын даргаар сонгогдсон өргөж жил. Тэгээд манай энэ сум нь манай баг дээр зорилттой үлгийн бас нэлээд хэдэн айл байдаг. Амжиргааны тодорхой орлогогүй, олон ам бүлтэй, ор хорон гэр байргүй ийм улсууд байдаг. Энийг бол 2017 оны 1 сарын 13-ны багийн иргэдийн нийтийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар бид нар зорилттой үлгийн нэг олон хүүхэдтэй нэг айлд одоо ийм нийгмийн асуудлыг шийдэж сайн улсын аюун өрнөж одоо хашаа байшинтай орон байртай болгоё гэж ингэж шийдвэр гарсан байгаа, тогтоол гарсан байгаа. Үүнийхээ дагуу одоо энэ ажлыг эхлүүлэх гээд энэ хогийн цэг дээр одоо нэг ийм иргэн тойрон ерөөсөө ингээд өмчлөд авсан газрууд энийг хэсэгхэн ийм хогийн цэгийн ийм газар байгаа. Энийг одоо баасгүй дарагтай орон нутгийн өмчт үйлдвэр буюу хот тогтчлтын газрынхантай хамтраад мөн засгийн хамгаалалтын газрын албатай хамтраад энэ газрыг сонгож аваад одоо хогоо цэвэрлээд эхэлж байна өнөөдөр. Урьдчилсан байдлаар одоо энэ газар дээр минь байшин барилцах байгууллагуудаа саналаа тавина те. Тэгэхээр энэ хүмүүнлэгийн ажил нийгмийн хариуцлагын хүрээнд олон байгууллагууд зүй хараагийнхан Мандал сумынхан бол оролцох байх гэж найдаж байна. Тэгэхээр хамгийн ихэнд одоо ярьж байгаа газрууд юу вэ? Байшингийн нөгөө байшин барихад хүн хүч их хэрэгтэй тий. За энэ ер нь сайн улсын аян гөрнүүдгээд хамгийн түрүүнд засаг даргатай хандсан л да. Сумынхаа засаг даргад хандаад одоо ингээд зорилтод бүлгийн айлд ийм ингээ аян өрнүүлж байшин барилга барья. Та ингээд дэмжлэг үзүүлсэн. Манай засаг дарга өөрөө одоо за гадна талын тоосго буюу 3000 ширхэг тоосго би ямар ч гэсэн өгье гэж ам хамгийн түрүүнд гарсан. Тэгээ дээрэс нь ой ангийн дарга наран гэд залуу хүүхэн бэлдээ. Энэ маань энэ нөгөө бүх мод үлтгэлийн аж ахуйнуудыг хариуцдаг. Энийний удирдлаганд байдаг 21 компани бол одоо энэ 140 паадкийг нийлүүлж байгаа дундаас 3 м куб банз өгж байгаа юм. Тэгээд энэ хашааны банзыг өгнө гэд ингээд амлцсан байгаа. За тэгэл залгаад хамгийн түрүүнд одоо энэ манай хот хоорондын тээвэрт иргэдийн ачааг аюулгүй тээвэрлдэг одоо манай сумынхан бол загалмаан сэсгэл гэдэг юм байлаа. Инктай ингээд залуу 100 мянган төгрөг хандуулна гэсэн. Одоо ингээд сайн улсын аян цаашаа ингээд үргэлжлээд явна. Өдөр тутмаар үйлсийг хэрэгэл. Тэгээ энэ хамгийн гол энэ ажлыг зангиж байгаа нь бол манай чуулга байна. Чуулган залуучууд маань энэ тэндээс зүгээс ирсэн бяцхан хүүхэд залуучууд байдаг. Тэгээ бас эдний маань зам мөр гэгээтэй байгаасаа сайн улсын аян бас ингэж өгүүлж ядарсан зүдэрсэндээ бас тусалж яваасаа бас ингэж хамтарч нэгдэж ажиллах юм бол байгууллага хамт олон бас эв нэгдэлтэй болдог. Бас энэ бодлогыг бас зорж ирэх юм л ингэж залуучуудаа нэгтгэхэд ер нь энэ байшин барих ажлыг манай одоо захиргаан аж ахуй буюу хөгжимчин 2 хөгжимчин тэгээд 3 жижигэр маань хамтраад энэ байшинг одоо гардан гүйцэтгэн гэсэн юм төлөвлөгөөтэй байна да. Lady өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Lady хайрцагтай илүү урт өдөр тутам.
2-ийн хоосон хогтой газар дээр байсан. Одоо ингээд харсан чинь 7 хоногийн дотор тий 7-8 хоногийн дотор хашаа нь бэлэн болцсон байна. За байшин бүр сэндэрлээд босоод ирсэн хүмүүс дор дорноо ажиллаа хийцгээгээд хуваарлсан ажлуудаа авцгаагаад ингээд хийж ин тэгэхээр за шижгийн сэдэн залуучуудтай та бол үнэхээр сайн зохион байгуулж чадлаа гэж хэлмээр байна. Та бүхэнд өнөөдрийн амрыг ирээ. Бид нар түрүүчийнхээ уулзалтан дээр бол яг ерөөсө хогийн цэгийг түрж цэвэрлж эхэлж байсан тий. Одоо өнөөдрийн байдлаар хэд бид нар бол гадна талын өрлөг дууссан, одоо торхоо бариад байшин ерөөс гадна талаасаа бүх юм болсон. Хашаагаа бас бүтүүлсэн. Одоо хашааны хаалга, байшингийн хаалга бол сууж дотор засал одоо үргэлжилж байна. За энэ сайхан сайн улсын аян гөрнүүлэхэд дархан сэлэнг 100 хараас цахилгаан түгээх станц 100 хараас салбарын одоо лавгсрын дарагтай хамт олон эндээс одоо 2 алслагдсан зайнаас бас энэ айлыг тогтоо тэжээлтэй олох гээд бас одоо ажиллаж байна. Өнөөдөр одоо ингээд баг тог өгөгдөх байх гэж бодож байна. Тэгээд энэ 2 сумд байдаг одоо онцгой байдлын алба энэ гал унтраах ангууд хундаам цутгах, дээр нь ус тээвэрлэгээний үйл ажиллагааг хариуцж хийж өглөө. Дээр нь энэ 2 дугаар сургуулийн сэлэнгээ захиралтай одоо хамт олон ажилчид багш нар нийлээд хашаагийн манд барьж өглөө. Тайгын нарс гэдэг бас нэг модны арамын аж ахуй нэгж байгаа. Эдгээр маань өөрсдөө ноогдсон одоо палка өгөхөөс гадна хашааны банз нэг машиныг өглөө. Тэгээд бас доторлооны хавтан Азустан хавтан гэдэг гипс хавтан 15 ширхгийг өгч жишээтэй. Тэгээд сум дундын цагдаагийн хэлц 200 мянган төгрөгийн бас цонх тий шилэн хөвөн дээр нь вакуум цонхны төрөө гэж залуудын тэр маань нэг том цонхын дааж байна. Тэгээд эргэн бас ууган баяр гэж залуу сая төгрөг. Дээрээс нь бас манай инг тайван гэж залуу 100 мянган төгрөг, иргэдийн урлын төлөөлөгч Алтан хуйг 100, манай орон нутгийн мягмар сүрэн, мягмар сүрэн гэж залуу бас 105. Ингээд наагур цаагур өнгөрж байгаа залуучууд маань хүртэл ингээд сэтгэлээрээ ирээд дэмнээд бид бол их айлаа олсон байна. Сэтгэл дотор тээж байгаа айлыг зөв сонгосон байна гэж бодож байгаа. Тэгээ ингээд хүмүүс тусалж чинь дээрээс нь модны арам аж ахуй нэгжүүд 21 байгууллагын 140 палкаас гадна хашааны бүхэл бүтэн одоо 7 машин банзыг одоо өглөө банзнаас хөрөхгүй тэгэл явхад бүгд л нэгдээл өгж байна. Улаанбаатар төмөр зам зүүн хараамад бол уцруулах үйлдвэрийн хамт олон бас өнөөдөр хамгийн сүүлийн нэг машин модыг буулгаж өгж байна. Тэгээд дээр нь энэ сумын багийн өндөр настай ахмадууд маань энэ ажиллаж байгаа ажилчид маань халуун хоол цайгаар бас ээлжээр үйлчилж байна. Мөнгө хараачуулгын үйлчлэгээний ажил буюу эмэгтэйчүүд бүгд бас графикаар хоол зөөж авчирж өгч байна. Ер нь ажиллахад их урамтай байна. Бид нар яг энэ 7 хоногийн хугацаанд бол цастаач учрлаа, бороотооч таарлаа, салхишуурах тааш таарлаа, хүүтэн өдрөдөөч учрлаа. Өнөөдөр та бүхэн нартай өдөр учирж байна. Үнэхээр ингээд бас байгалийн дүр үзэгдлийг бас үзээл ингээд байшингаа барайл ямар ч гэсэн цаг минут хором зогсоогүй ургах нартаа уралдаад жаргах сартаа амжуулсаар гал одоо эдийн зэрэгтэй бас явж байна. Гэвчтэй бид мэдээж та бүхэн нэг айлын тухай яриад энэ айлыг л орон гэртээ болгоно гэд та бүхэн одоо сонссон баг. Тэгэхээр одоо хин гэдэг айлынхан яаж амьдрдаг юм бол гэдгийг бас сонирхож байгаа хаа ингээд удахгүй бид үзэгч та бүхэнтэйгээ айлаа танилцуулах болно. Уран бүтээлчид Сэлэнг аймгийн Мандал сумын за мөнгө хараачуулгын Динсмаа даргатай хамт олонтой хамтраад одоо нэгэн айлын хүсэл мөрөөдлийг биелүүлэхээр одоо байшингийнхаа ажилд одоо шургуу орсон байна. За сайхан хамт олноор үнэхээр бахархаж байна. Ээжд нь аягүй талхаж байна. Дээрээ нэг ихч доороо 6 дөрөв мангар олоолаа тэгээд байдаг болохоор ихэд юм хүмүүнлэгийн ажил хийж байгаа баяртай байна.
Lady өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Lady хайрцагтай илүү урт өдөр тутам. Натур шүүц төв ердөө 660 мянган төгрөгөөр 3 шатны герман хэлний сургалтанд хамрагдаад герман улсад ажиллангаан орчинд нь хэл сурах А2 хөтөлбөртөө 100 жилийн нэмэлт төлбөргүйгээр бүртгэж эхэллээ. Утас 96 99 69 99 69 Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хондроксид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намдааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Та бидний хэдийнэ танилцуулсан Monod Trade компани оруулж ирэх худалдаалдаг Орос камин зуухнууд нь хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын зуух, камин зуух, цахилгаан камин зуух, өрхийн хэрэглээний түлшний хэмнэлттэй халаалтын зуухнууд, сауны зуух болон бусад нэмэлт хэрэгслүүдийг худалдаалдаг билээ. Тус компани оруулж ирэх хэрэглэгч үйлчлүүлэгчдэд хүргэдэг хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын эдгээр зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэнд туршилт хийгдэж, Оросын албаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагнал хүртэж байсан гэдгээрээ онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглах тохиромжтой. Камин зуухнууд нь чамин тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агаарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг гэдгээрээ давуу талтай. За үзэгчдээ Muruudul бieldeg нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр зөвхөн хараагийн 2 дугаар сургуулийн захирал сэлэнгээгчтэйгээ уулзж байна. Тэгэхээр эдний хамт олон бол одоо сурагч нартайгаа за багш нартайгаа гээд нэлээдгүй олон ажлыг бас амжуулж байгаа хаа энэ 1 хоногийн хугацаанд. За юуны өмнө Muruudul бieldeg юм гэдэг энэ сайн үлсээ манай сургуулийн хамт олон хүүхдүүд бүгдээрээ оролцож байгаа. За бид нар болохоор энэ Muruudul bieldeg юм сайн үлсээ энэ оролцогч Батэрднийх болохоор манай сургуульд 7 хүүхэдтэй айл. За тэрний 6 хүүхэд нь манад 2 нь төгссөн одоо 4 нь суралцж байгаа. Тэгээд энэ аянд бид нэр оролцохдоо хүн болгон нэг хүн нэг тоосго гэдэг хөдөлгөөн өрнүүлээд за тоосго цуглуулад пишингийн тоосго тэгээд хашаанд нь бас тогтчлт хийх, зам юм хийхтэй ийм тоосго юмнуудыг цуглуулсан. За хоёрдугаарт нь хэд манайх энэ хүүхдүүдтэйгээ багш ажилчтайгаа нийлээд энэ айлын 4 тал хашааг барьж өгч байгаа. За энэ ажлыг зохион байгуулахад санаачилсан бол одоо манай зүүн хараагийн мөнгө хараадаа бүжгийн чуулганы захирал 6 дугаар багийн иргэдийн нийтийн хурлын дарга Дэнсмаа энэ ажлыг бас зохион байгуулаад бид нар хүүхдүүдийнхаа манай сургуульд байдаг хүүхдүүдийнхаа бас сурах таатай орчин хөгжих таатай орчин бүрдүүлэх гэр бүлийн бас аятаа тогттой уур амьсгал бүрдүүлэх энэ тал дээр нь бас манай хамт олон санаа нэгдэж энэ ажилд бас ингэж нэгдэж сайн үлсээ аянд бүгдээрээ оролцож байгаа. За үзэгчтэй байшин барих ажил маань эд өрнөж байна. Тэгэхээр Muruudul нэвтрүүлгийн уран бүтээлчид за мэдээж энэ ажлыг зохион байгуулж байгаа Дэнсмаа гихч гээд. Тэгээ энд бол Дэнсмаа гихч бол олон ажлыг бол зохион байгуулж байгаа. Тэгэхээр засаг даргын хамгийн газар за сум дундын цагдаагийн хэлцэс за баян суудлын амралт гихчлэн одоо нэлээд өргөн бүрэлдэхүүнээр бол энэ байшингийн ажлыг бол хийж байгаа. Тэгэхээр одоо дотор талын заслыг хийж байгаа ахтайгаа уулзъя. Тэгэхээр яг энэ хүмүүнлэгийн ажилд та одоо анх удаа оролцож байна уу? Энэ сайн санааны аян бод анх удаа хийж байна. За ажлын явц ер нь хэр байна? Одоо ер нь давгүй шүү. Ер нь болвол одоо өнөөдөртөө өгчээгээл манайхан чинь бөөндөөл одоо мэрийг ирүүгээр л зүтгэж байна. Энэ хажуу айлуудаас эмээ өнөр цай ээж юурж байгаа сорг байна? Энэ манай багийнхан чинь мундагчтай. Эмээнэр өвөнөр чинь тэгэл цай бариад хоолоо бариад хүрээд ирнэ. Ер нь их урамтай байгаа бид нар. Одоо дотор талд гипсний ажил яваад за дотор талд бол нэг 5 6 хүн ажиллаж байна. За шалан дээрээ кордон дэвсээд хулдааслна гэж байгаа. За пишин бол үнэхээр сайн барьсан байна. Амчнаас төөнөд бүр халж байна. За гадна тал бүгдээрээ гараад тоос хурж байгаа залуучуудтайгаа уулзъя. За ер нь гадна талын ажил хэр явж байна? Ер нь бараг дуусах төгсчлөө дээ. Дотор талдаа тоосны дотор талд яаж дулаалсан бэ? Шилэн өнгөөр дулаалж байгаа. Шилэн хүн. Тэгээд наадтал нь тоосгоор. Гэхдээ шилэн хүн ч өөрөө юу тугалган цастаа. Тэгээ наанаас нь 12 хаана үрж байгаа. Аль байгууллагаас ирж ажиллаж байна? Өнгө хараа чуулгаас. За дээврийн ажил одоо уртлын хэсэг нь байна. Тэгээ 50% нь явцсан байгаа.
урд хэсэг нь үлдсэн байгаа. Одоо энэний дараа урд хэсгээ хийн. Ангийнхан багш нар нэнд байгаа юу? За би нэг том хүүгийнх нь бага ангийнх нь багш байгаа. Тий. Тэгэхээр зэрэг энэ бүдэрээ ингээд орон байртаа олж аваад маш их баяртай байгаа. Энэ айлын талаар та нэг жаахан мэдээлэл өгөөч. Өөрийн мэддэг одоо мэдээж ангийнхан багш байсан юм чинь тий. Том хүн манай бага ангид байж байгаад тэгээ ер нь өөр аявих морь унах дуртай. Тэгээ морь унах гэдэг хаяа нэг хичээл тасалчдаг. Тэгэл байнга гэрлүүнд аявих олон удаа ирж исэн. Тэгээ ээж нь аягүй ажиллаж хэцээнгүй цэвэрч юм ба. Ингээл ирэхэд дандаа ингээл гэрэн цэвэрхүү хүүхдүүд нь цэмцсэн. Тийм аягүй гоё. Ээжд нь аягүй талархаж явдаг. Аягүй хүүхдийн төлөө ээж аав нь аягүй хүүхдийн төлөө байдаг. Тэгээ айгүй их ингэ нүдэ олсон, буйнаа олсон айгүй оновчтой юм ажил байгаад л айгүй баяртай байгаа. 20 дугаар сургуулийн хичнээн үний бүрэлдэхүүнтэй ирсэн байна. За манайхан одоо 10 гаруй үний бүрэлдэхүүнтэй энэ сайн үлсэн аянд оролцож байна. За юу хийж ийн байшин? Одоо энэ юу засмал энэ явган үний замын тавьж гин, хашаагийн барьсан сурагчид ирж одоо энэ багш ажилчид замаа тавьж гин. Ажлын хажуугаар хийж байгаа юу? Тийм. Үдээс хойш хичээлтэй багш нар нэрээд тэгэл ажиллаж байна. Хүнд гайгүй сая хэд хоног хүүтэрлээ. Үгүй ээ хүнд биш зүгээрээс. За энд айлд ахшаа байшин барьж өгж байгааг харж агаад та хүрээд ирв үү? Би ерөөсөө манайх энэ урт хашаа. За. Тэгээд ер нь би эдгээр дээр дандаа ирдэг. За юу болж байна яаж байна гайл. Цайд зүйтэй хүмүүс ирж ийн гэсэн та бас нэг хүн нөө. Тийм би яах вэ? Ингээд энүүгээр ингээд явж ядг гэж. Энэ айлтай хөрш болох нэ ямар айл гэдгийг мэдчихэж байгаа юу? Мэдж байгаа. Уул нь 7 хүүхэдтэй нэг 2 залуу байгаа. За үзэгчдээ энэ хэсэгт яг хашаа барих ажил одоо эд өрнөж байна. Тэгэхээр Сэлэнг аймгийн Мандал сумын 2 дугаар сургуулийн 12 дугаар ангийнхан за багштайгаа ирээд энэ хашаанд одоо тусалцаад барьж байгаа. Тэгэхээр одоо төлөөлөлтөд нь уулзъя гэж бодож байна. За сайн байна уу? Сайн байцгаана уу? Ажил хэр байна? Ажил явж л байна. Энд чи ингээд. За хизээ дуусгаар байна. Ер нь өнөөдөртөө баг дуусчих хаа энэ хашааныхаа ажлыг л ерөөхдөө. Ангиасаа хэдүүлээ ирсэн? Манай анги яг 11 бэнд 11 үлээ хурж исэн. Тэгээ манай зэрэг хөрш анги нөгөө анги манаас 10 бэнд 10-аа ирсэн байгаа ерөөхдөө. Манай сургуулийн 12-ийн манай үеийнхэн бол бүгд ирсэн байгаа энэ. За ямар айлд тусалж байгаа гэдээ мэдчихэж байгаа юу? Мэдж байгаа. Энэ одоо манай сургуульд өнгөрсөн жил 12 дугаар ангид төгссөн нэг би бас өөрөө цог нөгөө нэг багт тоглож исэн, цог тэмцээнд явж исэн манай найз ингэр. Одоо бас нөгөө 4 дүүн хүртэл манай сургуульд явж байгаа. Тэгээд амьдралын талаар хэр мэдэх үү? Би ер нь сайн мэднэ. Ер нь юу ч найзал нөхөрлөж исэн болохоор одоо оюутан болцсон байгаа. Тэгээд нөгөө гэр нь одоо дээрээ нэг ихч доороо 6 дүүтэй мангар олоолаа тэгээд байдаг болохоор ерөөхдөө ийм хүмүүнлэгийн ажил хийж байгаад нэг баяртай байгаа. За яаж энэ ажлын дөгч нэ дуусч нэ яаж вэ? Одоо бараг дөгчин да. Ер нь бараг дуусах тал руу л орж байна. Энэ хэсгийг одоо тосготол дуусаа юу? Одоо энэ хэсгийг 2 үе бол ялуу тавигдана. Тэгээд төгжөө өрлөг өргөдөн. Тэгээд дуусна да. Гадна тал дуусахад ер нь хэдэн цагийн ажил үлдсэн бэ? За нэг 2 цагийн ажил байна да. Тэгэхээр өнөөдөр яг 8 дахь хоног. За гадаач гэсэн тэнгэр хангаа сайхан одоо бороо ордгоор ороод өнгөрсөн. За бид нэр бүх ажил бол яг хэвээ үргэлжилж байна. Тэгэхээр ер нь дуусах шатанда орсон байна. Өнөөдөр хашааны банз бол одоо бууж байна. За олон газрууд хашааны банзан дээр бас тусалсан байгаа. За байшин бол дээрх ажлыг уртлаа хийгээд дөгч чинь. За пишингээ барьсан байгаа. Нөгөө шал хатахгүй байгаа учраас пишингээ бариад шалаа хатахаар одоо галлаад хэлсэн байгаа. Тэгэхээр за энд бол одоо 30-аад аж ахуйн нэгж байгууллагууд, хувь хүн албан байгууллагууд за гээд нэлээдгүй олон хүмүүсийн хүч хөдөлмөрөөр энэ айлын байшин, хашаа гэж за цогийн цэг байсан газрыг бол үзэгч та бүхэн харж байгаа. Тэгэхээр бүх одоо хот тогтчлолтын бол хогуудын түрээд ачаад аваа явсан. Тэгэхээр яг нэг айлын эрүүл газар шиг одоо харагдаж байгаа гэж бодож байна. Тэгэхээр ажил ундраад л байна. Ямар ч байсан үд гэхэд бол байшингийн ажил маань дуусна гэсэн төлөвлөгөөтэйгээр ажиллаж байна.
нэвтрүүлгийн уран бүтээлчид Сэлэнг аймгийн Мандал сумын за мөнгө хараа чуулгын Динсмаа даргатай хамт олонтой хамтраад одоо нэгэн айлын хүсэл мөрөөдлийг биелүүлэхээр одоо байшингийнхаа ажилд одоо шургуу орсон байна. За сайхан хамт олноор үнэхээр бахархаж байна. Ээжд нь айгүй талхаж байдаг. Дээрээ нэг ихч доороо 6 дүүтэй мангар олоолаа тэгээд байдаг болохоор ерөөдөө энэ хүмүүнлэгийн ажил хийж байгаа баяртай байна. Үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид Сэлэнг аймгийн Мандал сумаас үзэгч та бүхэндээ нэвтрүүлгээ хүргэж байгаа. За тэгэхээр Сэлэнг аймгийн Мандал сумын мөнгө хараад дуу бүжгийн чуулгын дарга Динсмаа ихчийн одоо зохион байгуулсан одоо энэ сайхан олон албан байгууллагуудыг цуглуулж нэгтгэж чадсны ачаар одоо ингээд зүүн хараачууд нэгэн өрхтөө одоо энэ өргөө сайхан ард баригдсан сүндэрлсэн байгаа байшинг болоо өнөөдөр барьж өгөө дуусгах чинь. Тэгэхээр үзэгч та бүхэн ч гэсэн сонирхож байгаа бах энэ 7 хүүхэдтэй айл хинийх юм болоо хин гэдэг айл ямар шалтгаанаар энэ одоо сайхан байшинтай хашаатай газартай болж байгаа гэж та бүхэн бодож байгаа бах. Тэгвэл үзэгч та бүхэнд удахгүй одоо энэ айлынхаа одоо гэрийн хүмүүстэй одоо та бүхнийг танилцуулах болно. Тэгэхээр зүү хараачууд нэг баг болж чаддгийм бэ, нэгдэж чаддгийм бэ, халуун сэтгэлээр энэ одоо миний ард цэмдэрлж байгаа одоо энэ өргөө сайхан байшинг барьж дуусгаж байгааг үзэгч та бүхэн харж байгаа хаа. Ингээд бүгдээрээ айлтайгаа очиж танилццгаая. Lady өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Lady хайрцагтай, илүү урт, өдөр тутам. Натур шүүц төв ердөө 660 мянган төгрөгөөр 3 шатны герман хэлний сургалтанд хамрагдаад герман улсад ажиллангаан орчинд нь хэл сурах А2 хөтөлбөртөө 100 жилийн нэмэлт төлбөргүйгээр бүртгэж эхэллээ. Утас 96 99 69 6 99 7 69 6. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандраксид. Үе мөчийг хөдлөгн өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Та бидний хэдийнэ танил болсон Monod Trade компани оруулж ирэх худалдаалдаг Орос камин зуухнууд нь хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын зуух, камин зуух, цахилгаан камин зуух, өрхийн хэрэглээний түлшний хэмнэлттэй халаалтын зуухнууд, сауны зуух болон бусад нэмэлт хэрэгслүүдийг худалдаалдаг билээ. Тус компани оруулж ирэх хэрэглэгч үйлчлүүлэгчдэд хүргэдэг хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын эдгээр зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэнд туршилт хийгдэж, Оросын албаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагнал хүртэж байсан гэдгээрээ онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглах тохиромжтой. Камин зуухнууд нь чамин тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агаарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг гэдгээрээ давуу талтай. За үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид Баян хангаа 6 дугаар багт оршин суух. За Бат Эрдэнийхээ гэр бүлтэй танилцахаар одоо ирсэн байна. Тэгэхээр хоёр охин нь хаанаас ирвээд хоёр сая эндээс? Уулнаас. Уулнаас уул руу хайцсан. Авирсан. Аль уул руу? Ийм нэмхий явж байгаа мó гадаа сэрүүхэн би. Гэрт нь хин юм байгаа? Ээж аа байгаа. За гэрт нь орж болох уу? Болно. За тэгвэл дагуулаад гэртээ ороорой. Нохоо байхгүй юу? Сайн байна уу? Сайхан амарч чинь үү? За алтан цэцэг гээд энэ та юу? За гэр бүлийнх нь хүн. Бат Эрдэнэ. За танид орж болох уу? За оръё. За ямар ч хэлсэн Бат Эрдэнийхээ гэрийг Улаанбаатар хотоос зорин ирсэн байгаа. Тэгэхээр хэдэн 7 хүүхэдтэй? 7 хүүхэдтэй дэрсгэн. За хэд настай хүүхдүүд байна? 22-оос 7 сартай. 7 хүүхэдтэй. За хамгийн бага нь 7 сартай гэсэн үг. Тий. За. Дараагийнх нь 6 настай. Тэгээд 2 ихэр 8 настай. Тэгээд 12. Тэгээд 17. Тэгээд 22 насны 7 хүүхэдтэй. За чи дээрээсээ 3-дахь нь 4-дахь нь 5-дахь нь 6-дахь нь гээд 7-дахь нь гэж явчихна шүү дээ тийм үү? За хин гэдэг лээ? Батцэг гэдэг. За хэдгээр анги уу? 6 дугаар анги. Хэд сурж гин? Гайг.
Айгу гэдэг чинь хийж сурж байгаа гэсэн үг юм. Сайн. За, ээж аавдаа хэр тусалж байна? Ээж аавдаа ээжээ хөлн өвдгөр хаяа шалын гэр орны цэвэрлэж өгдөг. Аавдаа заримдаа өгөнд нь орж бас мод төлөгийг хагалж өгдөг. Оо, ямар мундаг. Модлыг хагалж чадах юм уу? Чадна. Ойрхон усанд явчихдгүү. Аха. Дүүнэр нь юу н сахилахгүй юу гайгүй юу? Гайгүй. Өгөнд нь орж гинөө. За, энд хоёр ихэр ер нь жаахан өрөмний өт шиг сахилахгүй юм а да. За, хин гэдیں۔ Болцох. Болцаахан болд хоёр юм уу? За, энийг инээдээ барьж яцдаг та. Хин гэдэг лээ? Яасан Баяр цэцэг. Баяр цэцэгээ. За, хэдгээр анги? 1. За, сургуульд ороод ямар байна? Өсөв үзсэн үү? Үзсэн. За, ядан өсөв үзсэн? 3 өсөг. За. Яага энийг даа? Сургууль суух ямар байна? Гоё. Нүд яагаад ийм болцсон юм? Цагаан унаа тэгээд нэг араамд ажиллаж байгаа үр цараг тэгээд. Манай хүн 2005 онд араамд ажиллаж байгаад. Тэгээд ингээд нүдгөө болсон. Одоо миний наатлын нүд бол юм харахгүй байна уу? Юм харахгүй. Араамд ажиллана гэхлээр та юу хэлээд байна? Үрц заавал нэг тиймэрхүү ванз сураагаал палцсэл тэгээд тиймэрхүү юм хийгээл өдөртэй нэг дүүхт гаалаа тэгээд салгуулаад. Тэгж жагаад нүд рүү чинь үсэрсэн юм уу? Тэгээд үрц орчоо тэгээд удаад нэг цагаан унчихгүй. Имчлүүлж болоогүй юм уу? Тэгээд тэр уртаа мөг төг муутай юм чинь тэгэл болцоо болохгүй юм чинь тэгэл. Хүүхдүүд их бага байсан. 2 ихэр маань үлгийтэй. Айгу бага байсан. Тэгээд ганц ажил хийдэг хүн маань тэгээ суучихд айгу хэцүү байсан. Хүүхдүүдийн сургуулийн хувцас за хичээл номын хэрэглэл гэдэл одоо зардал бол их байгаа шүү дээ. Тэгэхдээ яаж болгож юм доо? Манай хүн л болгоно дөө. Бид хоёр бол болж игэл хэдэн хүүхдээ ямар хүний төлөө үр хүүхд ийм олон хүүхд гаргацсан биш. Тэ тэгэл өөрснөө хичээш үтэй хэдэн хүүхдээ. Хуучны ч гэсэн сайхан угааж индүүдээд л аль болохоор цэвэрхэн л явуулахыг боддөө шүү дээ. Гэр авъя эсвэл газар авъя гэж ярьж байна байж хоёр нь. Тэгэж ярьдгүү. Яагаад гэвэл энэ тэндгүү гэр аавна гэхээ маш үнэтэй байдаг болохоор энэ гэрээ аав маань хаяа таньдаг хүмүүс ах дүүнэртэйгээ янзлахыг л боддог. Тэгээ ээж аав минь хаяа ингэж ярьдаг. Хүн байгаа юмдаа л сэтгэл хангалуун байгуул болоо гэж ээж аав минь ярьдаг. Бас хэцүү үе байна л да. Одоохондоо яг дулаан цаг болохоор арай. Өвлийн хүйтэн болоод ирэхээр айгүй хэцүү байдаг л дээ. Олон хөлт болгоо тэрэнд нь ч нэг гүрдэг аваад гуталчаа аваад өгч юмээр бит хоёр ер нь өөрөө тэснэ шинэ өмсөхгүй шүү дээ. Цэвэрхэн л бол ямар хамаатай ингээл углаад гараа. Хүүхдүүдээ л гин голцоо. 7-гийн 7 хүүхдүүд чинь. За бүгдээрээ эрт гарсан тэр гүртгөө өмсөе. За яах вэ гэл юм болох уу? Манай хоёр ихэр бас булаацалтай шүү дээ. Гүрт гутлаа. Миний хүүхдүүд байгаагаа л өмсчээ. Гэт тэгт. Аав нь авч өгнө. Өнөөдөр гараад аав нь хичнээн төгрөг хийх нь. Тэгвэл аав нь юунаас ч гэсэн гутлаа аваад өгье гээл. Танах их цэвэрх юм а тий. Чи гэрээ цэвэрлэх юм уу? Бүгдээрээ цэвэрлэх юм уу? Хаяа ээжтэй хоёр нийлж байгаа цэвэрлдэг. Тэгээ хаяа би цэвэрлэнэ. Хаяа би яахгүй ээж маань хөлн өвдөд доошоогоо сууж болохгүй харин хөлөөр арчтай. Би ирээд цайгаа уучаад хувцас солиод тэгээд дүүгээ хооллоо. Тэгээ гэр орноо цэвэрлээ. Хамгийн орой нөгөө гэрэл тусгаж байгаа хичээл хийдэг. Хэрвээ хичээл хийх бол багштай загнуулаад байдаг. Тэгээ штэ даалгавраа өгөхгүй л. За тэгээд гой айлууд гой байшин амьдарч байгаа ангийнхны хүмүүс гээд байшинтай болохын сан гэж мөрөөддөг. Хаяа мөрөөддөг. За юу гэж мөрөөддөг юм? Гой байшинтай болоод тэгээд цанхоор нээж авъяга дуудах юмсан гэж хүсдэг. Өвөл нилээн даардаг гэсэн одоо өвлийн бэлтгэл юу бэлтэх үү? Одоо өвлийн бэлтгэл гэхээр тэгээд одоо модол сайн бэлтэж авах та. Галтал бах тэгэл гэртээ яхаа тэгэл нэг өглөө эрт галлал өдөржингөө галлалтай шүү дээ. Тэгэл орой хоол хийгээл нэг хэсэг галзан шүн босч нэг галлна. Тэгэл хамгийн хэцүү нь сургуулийн хүүхдүүд л гэдэг л та. Үлдчихвээ гээл хөө. Заримдаа ч нэг зуны гутал моталтай явнаа бас. Тэр болгон хүүхдүүдтэй бас өвлийн юм аваад өгөөд чинь. Боломжгүй л хэт шүү дээ. Хамгийн түрүүнд мөнгөтэй болвол одоо яа гэж бодож байна? Хүүхдийн төлбөрийг гэж бодож байна уу? Тулгамцсан асуудал юу вэ? Одоо ингээл хамгийн түрүүнд
хүүхдийн мөнгө өгөл оюутны төлбөр сая хэдийг гэхэл жоохон бас хэцүү л болоод байгаа л да. Тэгтээ төлөхгүй гэж хэлэхгүй бас хүүгийнхаа сэтгэлийг өвтгээд явах уу гэж хэлдэггүй л дээ. Төлнөө ээж нь болно л гэдэг. Одоо 10 сарын 7 гүрэв сонголт ир чинь нөхрийн минь хувь нэмэгдээд ирчүүл. Тэгээ болох байх л гэж бодоод байгаа шүү дээ. Нэмж өгөх болов гэж бас гуйрдээд байгаа шүү дээ. Уг нь одоо хотод хичээлдээ сууж хэвээр яагаад ирсэн байгаа юм? Төлбөргүйгээд ирсэн байгаа мó яасан? Яг хөөхий цаанаас нь бас мөнгө төгрөг нэхэд байгаа л да. Адын назах нь оюутны виз авах хэрэгтэй гээл. Бас 7 хүүхдийг төрүүлээд өсгөн гэдэг бол бас амаргүй. Тэгэд мөрөөдлийн нэвтрүүлгээс явж байгаа. Тэгэд бид нартай хамт хот руу явж чадах уу? Хамт уу? Би дээрээ гэр бүлээрээ. Харин яах вэ? Энд чинь нэг нь үлдэх үү, хэнийгээ үлдээх үү яах вэ? Гэр бүлийн нэг бод идэх үү? Тэгээ. Болоод байна гэж бодож байна. Энэ олон хүмүүс цугласан хаана ирсэн бэ? Нэг л их гоё газар л ирсэн гэж бодож байна шүү дээ. Гоё газараа. Цугласан байна гэж бодож байна. Баяр хүргэсэн л хүмүүс юм. За тэгэхээр үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлэг үргэлжлэн Сэлэнг аймгийн Мандсмаас үзэгч та бүхэнд хүрч байгаа. Тэгэхээр энэ сайхан өдөр бүгдээрээ энэ айлдаа одоо энэ сайхан өсмөрлөн болсон байшингаа хүлээж өгөхөд бэлэн болсон байна. Тэгэхээр яг энд голлон үүрэг гүйцэтгэсэн. За мөнгө хараад дуу бүжгийн чуулгын дэнс магчиныг бол сайхан зохион байгуулсан байгаа. Тэгэхээр энэ дээр нэлээд олон хүний хүч хөдөлмөр, за албан байгууллагууд, хувь хүмүүс гээд мөнгөн болон одоо өөрсдийнхөө үйл ажиллагаагаар дэмжин оролцсон байгаа. Тэгэхээр энэ айлыг 7 хүүхэдтэй айлыг орон гэртэй болохоор одоо зүтгэж хичээж ажилласан байгаа. Тэгэхээр таны сэтгэлийг бас сонсъё. За өнөөдөр бас нийгэмд бас хүн хүний амьдрал янз янз байгаа тийм. Тэгээ энэ Батэрдний 7 хүүхдийн одоо ая тухтай хичээлдээ бэлтгэх, амрах, альжаах орчин нөхцөлийг бас Мандсмын засаг захиргаа, орон нутгийн аж ахуйн нэгж байгууллагууд, төр төсвийн байгууллагууд мөн сайн үлсэд нэгдэж орсон бүх одоо мандалчуудаа үнэхээр одоо мандалчуудынхаа өмнөөс бас энэ айлын одоо нийгмийн асуудлыг шийдэж өгсөндөө маш хязгааргүй их баяртай байна. Тэгээд хамтарч ажилласан бүх ажилчид, удирдлага, байгууллага, хамт олон засаг дарга, хурлын дарга болон мөнгө хараач чуулгын одоо ажил гүйцэтгэсэн нийт хамт олондоо хувьяасаа болоод нийт одоо мандалчуудынхаа өмнөөс чин сэтгэлээсээ талархснаа илэрхийлье. За баяр хүргэе. За тэгэхээр энэ ялцгүй энэ зүүн хараа Сэлэнг аймгийн Мандалсум гэдэг энэ одоо сумын одоо засаг даргаас бас сэтгэлийн авах нь зөв бах гэж бодож байна. Тэгэхээр яг энэ үйл ажиллагааг бас зохион байгуулахад бас энэ баг болоод ажиллахад нэлээдгүй үргийг үүсгэсэн хүн бахаар гэж бодож байна. За юуны өмнө хэдийд үзэж байгаа хүмүүстээ энэ сайхан 9 амбулыг баярлуулж байгаа туйлыг баяртай байна. Өнөхөр бас хүмүүс маань бас маш их баяртай байна. Тэгэхээр бид бол өнөөдөр энэ хүмүүстэй ч бас гэж дараагийн удаа бид ингээд залуучуудаа бид дэмжиж амьдралд тусуулаад явах та айгуу сайхан аваад яваарай гэж бид сэтгэл зүйн байрыг асуудаг авч явна гэж байна. Тэгээд өнөхөр бас манай байгууллага хамт олон маань хамтраад ажиллавал бүтээж чаддсан байна. Нэгэн бас нэг хэрвээ сайхан баярлуулж чадлаа гэдэг та бүхэндээ бас баярлалаа гэдгээ өнөөс хойш гад энэ хүн арга хэмжээнд үргэлжлэх болно гэдэг хамлж байна та бүхэндээ. Түрүүхэн ярьжсэн шүү дээ энэ гэр бүл гэртэн байж. За одоо хамгийн тулгамдсан асуудал өвөл хэцүү байна, даардаг. Тэгээ за 100 болохоор бороо нэвтрээд байдаг. Тэгэхээр ядаж нэг өвлөөс өмнө гэрээ дулаалчихын сан гэжсэн. Тэгэхээр энэ яг ард сүндэрлж байгаа байшин та 9-ийнх. Тэгэхээр өөрсдийн гэсэн байшинтай оллоо, газартаа оллоо, хашаатай оллоо. Энэ бол үнэхээр
хэрийн хүнд олдоод идэг боломж бол биш. Тэгэхээр та бүхэнд бас үнэхээр цэвэр цэмцгэр байсныхын төлөө за мэдээж энийг аваа явчихна гэсэн итгэл хүлээлгэсний үндсэн дээр та бүгдэд энэ сайхан байшинг бэлэг болгож өгж байгаа юм байна. Баярлалаа. Маш их баярлалаа. Тэг үгээр хэлэхээ аргагүй ийм гоё байшинтай. Та бүгдийнхээ итгэлийг алдахгүй сайхан амьдрнаа. Сайхан авч явнаа. Санаа сэтгэлэн өдрөг байлгаарай. Халуун зүрхээ мөрөдлөөр дүүргээд хамтаа бүхнийг бүтээн гэж итгээрэй. Хүний хорвоо дэндүүжим дэлгээр харгүй замаар ураг шалхаад хүсэл мөрөөдөл биедэх юролтэй. Хүний хорвоо дэндүүжим дэлгээр харгүй замаар ураг шалхаад хүсэл мөрөөдөл биедэх юролтэй. Сакист телевизийн мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлч Сэлэн аймгийн Мандал сумнаас үзэгч та бүхэнд нэвтрүүлгээ бэлтгэн хүргэлээ. Тэгэхээр Сэлэн аймгийн Мандал сумын засаг даргын хамгийн газар за мөнгө хараач чуулгын хамт олонтой хамтран энэ сайхан ард цэмдэрлсэн байшин хүлээлгэж өнөөдөр өглөө ингээд эх 7 хоногт мөрөөдлийн нэвтрүүлгээрээ хин нэг хүсэл мөрөөдлийн биелэх баяртай мөчид эргээд уулзъя. Баяртай үзэгчтэй. За тэгэхээр бид нэр 8 хоногийн өмнө хогтой газрыг одоо малтаад тэгээд хогийн цэвэрлээд дахин газрыг яндчихсэн. Тэгэхээр өнөөдөр 8 хоногийн дараа энэ сайхан байшин сөндөрлөн болсон байна. Тэгэхээр та бүхний хувь нэмэр үнэхээр их юм аа юм. За тий. Манай одоо баян хангаан зургатаар үгээр энэ санаачаар дэсмэ санаачаар хийдэг. Манай зургатаар угаас нэгдүгээр бүгд сонгогдсон. Эдгээр хурлын төлөөлөгч бас маш их туслаа. Эдгээр хурлаас засгийн хамгийн газар ер нь одоо хүний гэмгэмэрийн байшин бүгд өндөрсөн боллоо. Ингээ та бүхэндээ уртнаас л удаан жаргаараа ах トゥ энэ олон түмний барьж өгсөн өргөө цагаан гэрийг өөдөн татаж авч яваараа гэж хүсье да. Байшин байж өгсөн ах их чинтэй баярлаа.